хүүхдтэй олоод ээж болоод хүүхдийнхэн тоо өсөөд хийх ажил маань нэмэгдээд ирэхээр я харахгүй хүн нөгөө зохион байгуулалт гэдэг зүйл хэрэгтэй болсон. Тэгвэл би өөрө шургаж унах гэдэг байгаа байхгүй. Одоо ингэ би амьдралаар ингэ амьдраад гэх юм уу баг багаар ингэ ахиулаад тушаад ингэ үзээд ахаад ерөөсөө манай Монгол ахуйтай л айгүй ойрхон юм бэлээ. Нэг хоёр удаа хийж үзээд нөгөө аяг тав угаагчаа гэр цэвэрлдэг байдснаа хийж үзээд тэгээд үнэхээр болох юм байна. Ерөөсөө химийн найдвартай төлөвт зарагддаг бүтээгтүүнээс тутахгүй сайн цэвэрлж чадсан байх гэдгийг мэдэрснээс хойш дахиж тийм химийн найдвартай гэр цэвэрлэх байдснаа ерөөсөө авах байлаад бүгдийг өөрөө хийдэг болов. Нэг сайн одоо энд ирсний нэг сурч авсан сайн зүйл нөх хүүхдүүдээ эрт тунтал сураад 7 цагт хүүхдүүд арай 7 цагт унтна. Тэгээ өглөө 7 цагт босно. 7-аас ээж аав нар хэдэн цагт унтдаг вэ? Тэгээ 7 цагт унтдаг. 11, 12 цагт унтдаг шүү дээ. Тэгээ хүртэлх 5 цагт надад юу хийх гэж амжиж авах хугацаа гарч байгаа байхгүй юу? Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй байх таа гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадвар үгийн нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэгэн бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. За сайн байцгаана уу эрхэм мэдээд сонсогчдоо. Дөлгөөн подкастын маань ээлжид нэг шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн маань дугаарт Швед улсад амьдарч байгаа та нэг газар нэг хотод амьдарч байгаа Монгол эмэгтэй минь оролцоход бэлэн болсон байна. Тэгээ мөн Монгол улсаас манай цацагч минь оролцоход бэлэн болсон байна. Ингээд өнөөдөр бид гурав маш сонирхолтой сэдвийн талаар ярилцах учраас эмэгтэйчүүдээ та бүхэн ойрхон суугаад, чихвчээ чангалаад сайн сонсож аваарэ гэж хэлмээр байна. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За, өнөөдрийн минь, өнөөдрийн өглөөний минь. Харин тэг өглөөний минь эн чи ч үдээс ашиглаж байгаа шүү дээ. Эн чи өдрийн мэндгээ. Чи 3 цаг болж байна. Эн чи өглөөний 8 цаг одоо яг 8 цаг болсон байна. За манай үзэгчдэд, сонсогчдэд өөрийгөө танилцуулцгаая. Аа намайг Туяа гэдэг. Нөхөр 4 хүүхдтэй хамт Швед улсад амьдардаг. Гэртээ бай одоо ингээ хүүхдүүдээ асранга био амьдрал гэд Facebook-ийн групп байдаг. Тэр групп дээр ээж нарт зориулсан Туяагийн цаг гэд анаг бүрийн 3 дахь өдөр өөрийнхөө амьдралдаа хэрэгжүүлж туршиж үзсэн тий урд үнтэй санагдсан тиймэрхүү аль болох эрүүл аргуудыг ээж нартайгаа хуваалцдаг байгаа. Намаг Наран Цэцэрлэг гэдгээ 3 хүүхэдтэй. За тий яг хуурай ажих хөргөлсөн явж байгаа. Social Media Студ гэсэн чиглэлээр ажиллая гэж явж байгаа нэг бас нэг жирийн ээж байна. За өнөөдөр бид нар болохоор ярилцах гэж гол одоо чиглэлээ болгоод байгаа сэдв болохоор яг манай Туяагийн маань өөрийнх нь амьдрал дээр хэрэгжүүлж байгаа амьдрал дээр эмх зэгцийн талаар мөн био амьдралын талаар сагч дээр бас сонирхъя гэж бодлаа. А ер нь бол нөгөө ээж болоод хүмүүс ч ер нь амьдралдаа ингээд барыг дахиад шинээр амьдарч эхэлж байгаа юм шиг болдог шүү дээ тий. Бүх юмыг ингээд шинээр ойлгож хүлээж тасгаж байгаа л. За тэгээд
Эхний хоёр хүүхэд дээр бол би яг үнэндээ сайн ажиж бол байгаагүй. Яагаад сайн ажиж байгаагүй гэхээр том охин маань ер нь л хөгжлийн бэрхшээлтэй. Бүрэн хүний асарганд байдаг. Тэгээд хоёр дахь хүүхэд маань төрөхөд би яг ингээд дахиад анхны төрөлт юм шиг надад ингэж нөгөө хоёр өөр хүүхэд ингээд өсөж байгаа болохоор анхны төрөлт шиг аль аль нь анхны төрөлт юугаач мэдхгүй нэг тиймэрхүү л ээж байсан. Тэгэл юм болгоо нэг ингээд айгүй хүн дээр тусгаж авдаг. Ер нь хүүхдүүдээ яаж асрах, яаж хааллах ёо. Одоо эргээд харахад тухайн үедээ чадж ийн болж ийн гэж боддог байсан боловч одоогийнхоо одоо би энэ байр сууриас эргээд харахад аюул алдааддаг байсан харагдаж байгаа байхгүй. Тэгээ 3 дахь хүүхдээ ишигээ туслаж төрүүлсэн. Тэгээ 3 дахь хүүхдээсээ хойш ерөнхийдөө нөгөө гэр бүлийн маань хүмүүсийн нөхөр маань гэхэд арсны эксентэй. Тэгээ тэрнээс болоод ерөнхийдөө гэрийнхээ хааллалтанд аюул анхаардаг байсан чадах чинь нэгэрээ. Тэгээд ер нь энэ хаал хүнс хүний амьдралын хэм маяг гэдэг чинь ээж хүнээс аюул шалтгаалт юм байна. За тэгээд юу идэж уух, хүн юу идэж уух гэдгээсээ биш тухайн гэр бүлийн амьдралын хэв маяг гэдэг бол эрүүл мэнд, тэр гэр бүлийн уур амьсгал, хүүхдийн өмнөжил гэх бүх юмд ингээд нөлөөлөлт авчдаг юм байна гэдгийг ойлгож эхэлсэн баггүй. Тэгээд тэрнээсээ хойш ерөнхийдөө хааллалтан дээр жоохон анхаарч эхэлсэн. Тэгээд одоо ажиллаар гэх юм уу нөгөө гэр нөхрийнхөө тэр арсны асуудлаас болоод тийм их хитэх чихэрлэг, хитэх давслаг, хитэх амтлагчтай, халуун ногоотой гэх мэт хоолудаас аюул татгалздаг байсан. Тэгээд нөгөө нэг аятайхан хоол бас сонин содон амт шимттэй хоол идчмээр байдаг. Өнөөх маань эцний дараа нөгөө арсан дээр нь юм гарах гад байдаг. Тэгээд энийг тэгвэл эрүүл аргаар яаж хийх вэ? Энэ амтлагчуудыг яаж өөрөө гэртээ те одоо кимчи гэхэд дэлгүүрээ судалтад авах нэг өөр гэртээ өөрөө хийгээд шинээр нь идэх бас нэг өөр гэдгийг ойлгоод тэгээд дандаа тийм минутыг эрэл хайвал болж ингэж хийж сурсан. Тэгээд явж байгаад нөгөө нэг гэр ахын бодисыг бас гэрээр ингэж хийж болт юм байна. Гэх мэтчлэн тэгээд одоо хүүхдүүдтэй хэрэгэлдэг бок гэхэд л нөгөө үнэртэй захтнуулдаг гэлензэр нөлөөлн тэр мэрийг бас ингээд ядчил дэлгүүр араа сонгохтой органиктэй био тим гаралтай химийн найрлах багтаагийн сонгох хэвтэй юм гэдэг сонголтууд маань хүртэл ингээд баг багаараа аюул их ингээд өөрчлөгдчихсэн. Тэгээд яг тэгж явж байхдаа нөгөө био амьдрал гэх групп байдгийг мэдээд тэгээд тэр ерөөсөө л миний ирж хайж байгаа хичээж зорж байгаа зүйлтэй маань аюул их нийцсэн. Тэгээ яг тэр үед би нөгөө гэлгар уут энтрэ багсаад даун тор их хэрэгэлдэг болоод энтэр ингээ бабаар алхам хийгээд эхэлсэн байсан болохоор тэр одоо групп дээр тавигдж байгаа мэдээллүүд надад аюул их ингээ ойрхон тусаж эрийг дагаж хэрэгжүүлгээд аюул амар байж болж эхэлсэн л дээ. Ер нь бол олон хүчтэй айл бас юм бүр хог хаягдлахгүй айл бол манайх ер нь биш. Бас бүр тустай аюул авчин те зэрэг ус гэдэг. Бас жоохон хэцүү байсан био амьдрал гэдэг зүйлийг ингээ сонсоод аюу амархан юм шиг хэрнээ. Гэхдээ хаа очиж манай Монгол хүмүүст бол энэ аюу ойрхон юм байна. Яагаад гэхээр би хар багасаа эмээ өвгийнхөө хөдөө нутагт очиод ингээл амьдралын хэм маяг маань уул нь бол их био амьдралтай арт төмөй юм байна шүү дээ. Тэр ер нь тэр одоо ингээ био амьдралаар ингээд амьдраад гэх юм уу баг багаар ингээд ахиулаад туршаад ингээд үзээд ахаар ерөөсөө манай Монгол ахуйтай л айгүй ойрхон юм бэлээ. Тэр нь надад айгүй ойрхон хэрэгжүүлэхэд хэцүү мцүү бол юм арай баг байлаа. Гэхдээ нөгөө нэг олон хүүхдтэй айлчин бас тийм амьдралыг сонгож ээж нь тэр юмнуудаа бүгдийг нь хийхэд ч юм уу цаг хугацааны хувьд за тэгээ нөгөө гэр бүлийнхэн хүлэн зөвшөөрөх тал дээр ялангуяа хүүхдүүд одоо байгаа орчин нь өөр те. Ийм тохиолдолд бас жоохон хүндрэлүүд ер нь л гардыг юм байна. Тэгээ энэ тхнийг өдөр ингээл өө за энэ амьдралын хэм маягийг сонгоё. Ингээ энэ хортой болохгүй юмнуудыг гаргаа ичээ. Одоо ингээ сайхан шинэ олгоо зүг болгоод явчих гэж бол тийм юм бол огт байдгүй юм байна. Алхам алхмаар сард ганц зүйлийг хэрэгжүүлээ туршаад тэрийгэ гартаа оруулаад авдаг ч юм уу. Ингээ бүр алхам алхмаар аюу жоохон жоохноор урагшилж байгаа. Тэгээд одоо хамгийн эхлэлч үр дүнгээ харуулж байгаа. Миний өөрөө хамгийн дуртай
баяр өөрөө тэрнтэй баярлдаг зүйл маань болохоор ерөөсөө химийн бодистой угаалгын хэрэглэлүүд гэр ахын угаалгын бодиснууд ахаа байсан. Нилийн олон сар болтлоо. Тэгээд би өөрөө нөгөө нэг гэрээ ажил хийхдээ аянх тав угаахтаа бэйли өмсөд өгдөг ээж биш байхгүй юу? Ер нь тэгж бэйлитэй юм хийх хийж ер нь чаддггүй. Ерөөсө хийсэн болохгүй ингээл гараараа мэтэрч ингээд угааж тэгчихлийг гайг бол. Тэгээд тэрнээс олж нөгөө гар их хуурашна. Янз бүрийн аянх тав угаахч ч юм уу. Эсвэл одоо шал ширээ цон гарчих шуршдаг бах юм уу гэдэгчтэй. Тэднийг хэрэглэхээр ингээ гар их хуурашна. Тэгээд үнэр нь бас айгүй хэцүү байдаг гэсэн. Ялангуяа жирэмсэн болон төрсний дараа цэвэрлэхгүй байх хэцүү. Цэвэрлчихээр ингээд үнэр нь айгүй ингээд агууд сүргээл дотор мох хоргуулаад. Тэгээд нөгөө аях тав угаагч шингэн гэдэг чинь нөгөө ямар хортой нь улам бүр нотлогцоор байдаг тий. Ийм зүйлээр угаагаад бүрэн гүц би зайл чадчихагаа юугүй юу? Тийм юм хүүхдүүдтэй хаал он хийж өгөөд байгаа маань зөв бороо гэхэл ингээл аюу их юм дээр эргэлзээ айц төрдөг болоод тэгээл ерөөсө нэг хоёр удаа хийж үзээд нөгөө аях тав угаагчаа гэр цэвэрлдэг байдснаа хийж үзээд тэгээд үнэхээр болох юм байна. Ерөөсө химийн найрлагатай дэлгүрт зарагддаг бүтээгтүүнүүдээс тутахгүй сайн цэвэрлж чаддгийм байна гэдгийг мэдэрснээс хойш дахиж тийм химийн найрлагатай гэр цэвэрлэх бодисноо ерөөсө авах байлаад тэгээд бүгдийг нь өөрөө хийдик болоо. Тэгээд айгуу сайхан нөгөө өнөр таныг зохицуулаад гар уруу маань нөгөө хавар ашиг битгийл баг улам бүр өнгө ороод тэгээд тэрнээс гадна тэр чинь маш их хог хаягдтал маш их эдийн засгийн өргөө зардал гаргадаг байсан байна гэдгийг мэдсэн. Ерөөсөө нөгөө нэг олон бодиснууд одоо шил ярчигч гэхдээ нэг тусдаа савлгаанд тэгээл аях тав угаагч гэхдээ нэг тусдаа пиавер савлгаанд жорлоо угаадаг шингэн гэхдээ нэг пиавер савланд тэгээ бас тэр чинь бөө хог хаягдтал мөнгөөр авна. Заримдаа тэрийгээ гүцэд хэрэглэж амжаагүй байжл хуцаанд дусаад хаях болно гэт ингээд айгуу ол юм. Тэгээл нөгөө сонголт бүхтийн нүд гарнаас хол тавих зай талбай эзлэх гэл айгуу олон сөрөг давгар байдаг байсан юм байна. Тэр юмнууд маань ингээ алга болсон чинь айгуу сайхан болсон. Тэгээл одоо хэрэгцээтэй үедээ угааж цэвэрлэх шаардлагатай юм аа бэлдээл цэвэрлдэг болсон. Тэгээд тэр тэр бол миний одоо амьдралдаа олж авсан бас нэг шинэ ололт. Сурч авсан бас нэг шинэ зүйл. Энэ бол ингээд цаашаад надтай өрүүлж хамт байна гэж сонгогдсон бас нэг зүйл гэж бодож байгаа. Бүр амьдралын хэм маяг болсон юм шүү, тийм. Тийм, амьдралын хэм маяг болсон. Тэгээд хүнд ерөөсө болгоё, бүтээе, хий, үзээ гэх юм бол ерөөсө чадахгүй гэдэг зүйл байхаа болт юм байна гэдгийг аюулсан ойлгосон. Ялангуяа ээж хүмүүс бол тиймэрхүү талаар өөрийгөө хөгжүүлэхэд зогсоож болохт болохгүй юм байна гэж боддог болсон. Ястай шинэ амьдрал. Тэгээ шинэ амьдрал хэм маяг бүр шал өөр ертөнц юм шиг надад бүр сонсогдчихэж штт. Туцаагчд ямар сонсогдож байна энэ бүхний талаар ингэ сонссон ч. Би чинь болохоор бас ерөнхийдөө бас био ээж байна уу. Олон нийтэд ил гаргадаг болохоос шүр нэг амьдрал дээр гэрте бол бас ерөнхийдөө био. Одоо яг ингэ шалаа угаахтаа бас би ерөөсөй бойц хэрэглэхгүй. Шалаа угаасаа халтураа зүгээр Монголд үлдэрсэн нөгөө ямар нэгэн тийм бодисгүй цэвэр эко савн барааны савнууд гэдэг тэрүүгээр угаадаг. За тэгэл аяа тав угаахад манайх ерөөсөө аяа тав угаах шингэн ерөөсөө хэрэгэлдэг бол зөвхөн хулсан алчуураар угаадаг гэх мэтлэнгээр. Ер нь нилэн дээрээс био амьдрал руу орсон юм байна ингээ яриа сонсоод. Яг зөвхөн энийг био амьдрал гэж нэрлэдэг юм байна. Сайн. Тэгээс ер нь бол би өөрөө миний чиг хандлага өөрөө би ч нэг юмч хүн. Тэгээд нэг уламжлалт ангаах хоноос сурцсан учраас тэгээд дээрээс нэг эмээтэйгээ багаас ойрхон өссөн учраас ерөнхийдөө айгүй тийм минимал хэрэгтэйэрэггүй олон юм хэрэглэх дурггүй. Тэгээд энэ ерөнхийдөө химийн гаралтай яаж цаашаа нөлөөлөх үү гэдгийг мэддэг учраас 0-ын цаасыг автаа хүртэл мандах бор цаас авдаг, ерөөс цагаан цаас авдаг. Гэл ингэ сонголтууд бол яг ерөнхийдөө био амьдрал дээр хийсэн юм л да. Сайн юм. Сонголт айгүй чухал юм байна. Би бол ястаа юу юм байна? Яг очлоо тасалцнаа. Аа за. Юу юм байна? Би хоолндоо л их анхаардаг болохоос яг ингэ хэрэглээний талд бол ерөөсөө ингэж өмнө бодож байгаа ч хүн байна.
баран энийг нэг таадгүй л байсан юм. Тэгээ яг ингээд сая ярьснаас ч юм сан ингээд сонссон чи нэрээ бас юу илээ гэл амар олон төрлийн байд сэргэлдгээ сая ойлголоо. Угаалга юм шиг юуны тэрний энийг л айгүй олон төрлийн байд сэргэлдэм байх гэдгээс. Юу хэд европчууд ч бас яг тийж сэргэлдэв үст тий айгүй. Бог юм тустай ингээд учраас. Ада тэгээл нөгөө нэг айгүй олон нэр хиллэг нэршлүүд гарч ирээд байгаа болохоос биш. Ер нь бол дээр үеэсээ л энэ чинь бид нарт суучсан зарим нь жоохон алдагдаад европчсан гэх юм уу. Зарим нь ингээ мартагдсан. Тийм л зүйлүүд л одоо сэргээгдээд байгаа боловч тэрийг л одоо био амьдрал эсвэл одоо минимал амьдрал ч юм уу тийм. Эсвэл zero waste гэдэг байгаа болохоос ш. Яг монголчуудын хувьд одоо ингээл бодохоор хөдөө очиад би ингээд 100 болгон зуны хамтар хөтөө явдаг хөвгтэйсэн байхгүй дандаа 1 сар 2 сар явдаг. Тэгээ хөтөө очиж мал маллна. Эмийн өвдө тасална. Зүгээр очиад эрхлээд идэггүй тийм хөвгтэйсэн. Тэгээд хотод байдаг эмээ маань ч гэсэн ер нь эмээ нар тийм штэ тий юм бахнаар юм хийчдэг. Ер нь тэгж юм хайдаггүй. Тэр тор, бэйли, хөвгөнтэй өмтгэл бүгдийг нь өөртөө хийдэг. Тэгээд тэрийг л одоо бид нар л нэрлэхтэй л био амьдрал гэдэг болж. Энэ бол ер нь бол Монгол ажхуйл юм шиг санагдаад идэв ш надаа. Тийм баг. Бидний дотор бидний ингээд дээр үеийн хүмүүжилд ингээд байжсэн зүйл яг одоо нэг бол 2000 оноос хойш ингээд техник технологи юм хөгжиж гой гой юмуд гарч ирэх хэрээр нөгөө амар хялбар хурдан түргэн бүтээх хийх юм руугаа хүмүүс илүү их зориод тэр одоо энэ өөрөө хийдэг энэ зүйлүүд чинь ер нь жоохон цаг авдаг шин. Тэр цаг авах зүйлийг л хурдлуулж, зөргөөрчилж, хялбарчилсан арга байдлаар шилжсэн болохоос Монголчууд маань ер нь одоо энэ Европт амьдарч байгаа олон өөр улс орны хүмүүстэй харьцуулахад харьцангуй бас нэлээд эрүүл амьдралын хэв маягтай хүмүүс юм шиг санагдсан надад. Тийм болохоор бид нарт бас иймэрхүү зүйлийг хэрэгжүүлэхэд те Монгол эмэгтэйчүүдэд илүү ойрхон хялбархан амархан ганц хоёр хийж үзэл тэгэл өө зай заа гэл өөр юм болгоод авчиж чаддаг юм шиг санагдаад байна. Тийм. Тэгэхээр маш сонирхолтой байла. Зя био амьдрал гэдэг энэ сэдвийн талаар одоо ингээд төр өрхөөд хэдүүлээ одоо үлцэн хугацаанд эмх сэкс гэдгийн талаар бас дахиад жоохон ярилцгаа засагч. Юу гэж бодож байна? За тийм. За миний бас ярь туртай. Тийм. За засагч байна болохоор их минималист тэгээд ер нь илүү дотоо ингээм олон долноо юм хомд оргоо ингээд ер нь цөөхөн идэ юм да туртай энэ тэгэл ер нь бол эмх сэктэй байхыг бас их эрмэлдэг. За миний хувьд болохоор бас яг эмхтэй бай гэхлээр бас ер нь багасаа жоохон ингээд дураараа замбрааг төсцөж учраас эмхтэгтэнд орно гэдэг миний хувьд бол амар тийм том шалгуур аахгүй юу. Манай хүн болохоор амар эмхтэгтэй юм дин та ингээд эмхтэй би болохоор жоохон тийм салан балан байдаг. Тэгэд энэ эмхтэгс гэдэг юм зайшгүй эмхтэгц яг хүнийг ажил дээр хүртэл бүх юм дээр ингээд юмд хандлагад хүртэл ингээд нөлөөлөд бүх ажлыг ингээд эмхцэгт дараатай ингээд гараас юм гарахад их тусалдаг юм шиг надад сүүлийн санагдаад байгаа. Тэгээд эмхцэгтийн талаар зайшгүй ярих хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд өөрөж оролцсон нөгөө туяагийн цаг гэдэг пастууд дээрээс харсан чинь эмхцэгт тэр хүүхдүүдийн хаахийг хуваар юмны дараалал ажиллаа төлөвлөсөн байдал гэхэл маш эмхцэгтэй харагдсан галтгооныхоо юмыг савлсан, тавьсан, өрсөн тэргээл Тэгээд ингээд нэг юм хэсэгтэй байхлаар амьдрал илүү хялбар, стрессгүй, дараа нь юу хийх вэ гэдгээ бараг мэддэгтэй ингээд бүх юм төлөвлөгдөн ингээдлээр илүү их амаараа байдсан болов уу гэж би хараад байгаа байхгүй. Тэгээд энэ талаар бас өөрийнхөө бодлыг яриа л. За, би бас нөгөө багасаа ганцаараа аль нэг ганц үгчэл өссөн нах маа нөгөө эмээ дээр идэг. Тэгээд нөгөө гэртээ ганцаараа ээж аа хоёр ажилдаа явбал ер нь ээж маань ерөөсөө юу яадаггүй. Маш их оройтж ирдэг нөгөө улсын ажилтай. Тэгээд ээжтэйгээ хоёулаа амьдардаг гэсэн. Аа гэхдээ ерөөсөө би дураараа нөгөө би юу хийхийг хүсэж ин тэрийгээ хийдэг. Тэгээд өрөөнийхөө тавилгыг би маш их сольдог хүүхдээсэн. Тэгээд хүмүүс аявих гайхдаг. Ийм жоох хүүхд яаж энэ орыг хөдөлгөөд би бүр хөргөчөө хөдөлгчдэг гэсэн байхгүй хөргөчнөө барь хөдөлгчдэг. Тэгээд тэр нөгөө нэг эвдүг ингээд олоод авсан. Тэгээд нөгөө нэг хүчээр ингээд өргөхтэй гол нь биш. Аль булангаас нь яаж хөдөлгөөл ингээд эвтэхэн юмаа эвтлэхгүй тэгээ байрын солиод хөдөлгөхгүй гэдэг тэрийг л нөгөө тэр үедээ л олоод авсан юм шиг байгаа хөдөлгөж авсаар хагаад. Тэгээд
Айгүй химнийхээ байрыг тэгээд солидаг. Өрөөндөө айгүй химгээ юмнууд ингэ өөрч мөрч янз бүр алгаж тарьдаг. Тэгээ нөгөө ганцаараа гэрте байгаа хүмүүс маань ер нь хийх юм олддгүй л ажилда одоо бодоход. Тэгээд их сургуульд ороод энэ төр бол ер нь айгүй замбрааггүй болсон. Яагаад гэвэл нөгөө дураараа хийхийг хүсэхгүй бол хийхгүй. Тэгээд миний юмд хүрдэг хүн байхгүй учраас өрөө мөрөө маань ингээд заримдаа амар замбрааггүй энэ төр байж лээдэг. Тэгээд нөгөө нэг ээж маань нөгөө хамт байж чадаагүй дээ гэмшдэг байсан юм уу? Ер нь за энийг ингэж угаадیں۔ энийг тэгж хийдیں۔ гэж бичлэн заах нь ер нь ховор байж. Намаг хийгээ тавьсан л баярлалдаг. Хийсэн л болоо доо гэж боддог байж л тээ. Тэгээд би нөгөө эмийг аягүй хэмэд тутуу хагас хийдэг хүүхдээс. Гүцэд ингэж цэвэрлэж ингэж мэддэг үү? Ингээд би цэвэрлсэн болсон л гэж боддог. Тийм байжгаад бас л ээж болоод ээж болол баг багаар сурсан. Тэгээд эхний хоёр хүүхд төр аа л нөгөө хүүхдүүдтэй төвөртэй юм гэр орон цэвэрлэх юм хэцэгт тийм нэг аюу хол байсан. Тэгэл нэг зам гарахаар цэвэрлдэг. Тэгээл хоёр хүүхдтэй баг хоёр гартаа тэмрээл ингээл пейж өгдөг тийм ээж байсан. Тэгээд яг хо багасаа сурсан ганц юм маань нэмийг аюу их бичдэг. Заримдаа тэр бичснээрээ хийхгүй ч гэсэн тэг ингээл аюу их цаасан дээр л юм ингээл ирээчэл биччихээ. Тэг энийг одоо тэгж хийх юм гэж дараа нь тэрийг хийнэ гэл. Тэг тэрийг дунд нь нэг хэсэг алдсан байж байгаа. Буцаад нөгөө хүүхдтэй болоод ээж болоод хүүхдийнхэн тоо өсөөд хийх ажил маань нэмэгдээд ирэхээр я харахгүй хүнд нөгөө зохион байгуулалт гэдэг зүйл хэрэгтэй болсон. Тэгвэл би өөрө шургаж унах гэдэг байгаа байхгүй. Нөгөө хүүхдүүдээ асармаар байдаг, кола хиймээр байдаг, гэрээ зэвэрлэмээр байдаг. Өөрийгөө нэг асарчмаар тортчмаар байдаг те. Нөхөр маань ажилдаа ажилдаа эрэхт нь бас нэг халуун хоолтой баймаар байдаг. Гэтэл нөгөө хүүхдүүдийн хадаараас гарч чаддгүй. Гэрээч цэвэрлсэн юм баггүй ингээл хаа ханаа там тум. Нэг тийм тэгээд тэрэнд аюулгүй ядардаг, стресстдэг, ууралдаг, сүултээ нэг уураа нөхртөө гарган те. Чи арайтай жишлээ эртхэн ирс надад тусалсангүй би өдөрч ингээ ядарлаа гэхэл ингээд нэг хоёр хүүхдтэй байхтал тийм амар стресстэй байж л те. Тэгээд сүултээ нөгөө бичдэг тэмдэглэдэг юмаа сэргээсэн. Тэгээд яг тэрнгээрээ хийсэн. Аа тэгээ юу чухал бишээгээ ерөнхийдөө жоохон ойлгож эхэлсэн. Одоо нэг зүйлийг баян цэвэрлээд авах. Одоо 5 минут дараа заагалах зүйлийг цэвэрлээ л өөрийгөө ятрагаал цаг алдаал тий тэнд хүүхдүүд ээж тэгээ тоглолмоор байдаг. Эсвэл хоол асгаад байдаг. Ээж нь тэнд хэрэгтэй ахад би энэ шал өөрөө цэвэрлээд яваад тань зөвөө буруу юу гэдэг дээр аявих бодож эхэлсэн байхгүй юу. Тэгээд ерөөсөө ажлаа ингэж хуваарлах хэрэгтэй юм тий. Юу чухал биш. Юуг орхигдуулж болох, хийхгүй үлдээж болох, юуг цэвэрлэхгүй орхиж болох. Дараа нь хизээ тэрийг хийж болох уу гэдгийг ялгаад бичдэг болоо. Тэгээд тэр бичиж хийдэг болсноос хойш үрдүн бичихгүй өдрийг өнгөрөөсөө үрдүн хоёр шал өөр байнгут нь. Ерөөсөө миний нарах байрал чинь зөв биш юм байна шүү дээ. Уул нь олвол энийг л одоо жаахан төвлөлдржүүлээд хөгжүүлээд хийх хэрэгтэй юм байна гэд хийдэг болж эхэлсэн. За тэгээд нөгөө нэг сайн одоо энд ирсний нэг сурч авсан сайн зүйл нөгөө хүүхдүүд эрт тунтал сураад 7 цагт хүүхдүүд арай 7 цагт унтна. Тэгээ өглөө 7 цагт босно. Тэгээ 7-аас ээж аав нар хэдэн цагт унтдаг вэ те? 7 цагт унтдаг. 11, 12 цагт унтдаг шүү. Тэгээ хүртэлх 5 цагт надад юу хийх гэж амжиж авах хугацаа гарч байгаа байхгүй юу? Тэгэхээр би нөгөө нэг хүүхдүүдтэй унтаагүй байх цагт нь чимээ шуугаан гаргаж болох үйлс зүйлүүдээ ингээм хамтдаа тоглож явах та ч юм ингээм амжилтад хийчин. Тэгээ унтсан хань нөгөө нэг ихэж тавих юу гэдэг эмхэлж цэгцлэх төр чинь яах төр чимээ шуугаан гараал тар түр хийгээл хүүхцэрэгээ даахгүй зүйлүүд учраас чирэгээ унтсан хань ингээ хийчдэг болсон. Тэгээд дахиад дээрэс нь тэгээд ч заримдаа амжихгүй их гарна. Тэгээд хүүхдүүд тэгээ хамтдаа хийж болох зүйлүүдийг чагсааж гаргаж эхэлсэн. Тэгээд нөгөө хүүхдүүдээ гэрээ ажилд оролцуулж эхэлсэн. Тэгээд ирэхээр зэрэг миний ажил ч гэсэн хамаагүй хөнгөрч байгаа байхгүй юу? Тэгээд хүүхдүүд маань ч гэсэн жоохон ч гэсэн юм хийж ингэж ажлын дүр суун гэх юм уу? Тэгээд бас үүрэг хариуцлага гэдэг зүйлийг бас баг ч гэсэн ойлгох юм шиг санагдтыг. Тэгээд нөхөр маань бас нилээн өөрийнхөө цаг завтай боломжтой үедээ нэлээд сайн туслана. Одоо би энийг хийчихв. Одоо манай гэрт ер нь аль нэг их энийг заавал эрэхтэй хүн хийх ёстой, энийг заавал эмэгтэй хүн хийх ёстой гэх нэг тийм юм арай жоохон баг. Тэгээд аль боломжтой завтай хийчдэг
тэг мэдгүй юм гарвал надаас асуулчдаг. Тэгэл ерөнхийдөө гэр орныхаа ажлуудыг амжуулчдаг. Гэхдээ л нөгөө нэг одоо био амьдрал групп дээр тавигдаад байгаа тэр олон гоё гоё постууд ч юм бол хүн чинь нөгөө нэг яг энийг ингэж хийх юм бол болох юм байл л шүү. Зөв юм шиг санагдчихээн ийм гоё болж ийн гэдгийгэл харуулж байгаа болохоос шүү. Тэр хөшөгний цаана бас нөгөө нэг ийм бучгэнсэн, эмхэцгэсэн, алдагдсан тийм юм бас амьдралд байдаг л ахгүй юу? Үргэлж тийм гоёроо сайхнараа тийм эмхэцтэй бол үргэлж байдаггүй. Гэхдээ нөгөө нэг яг арга байрал юмаа бол ингээ олоод авсан. Энэ бол манайх эмхэцгэсэндээ орол нэг тиймэрхүү байдаг ч гэдэм нь тийм юмнуудаа эзнэр тоалцаадаг. Тэгээд яг оо янз бүрийн номнууд бас байдаг тийм эмхэцгэсийн тухай. Тэгээд нөгөө минимал амьдралын одоо хэм маягийг маягтай хүмүүс яаж амьдардаг, яаж эмхэцгэлтэй юм ч юм уу тиймэрхүү юмнууд аявих интернетээр ч болон номоор ч аявих уншижсэн л та. Тэгээд яг аль нэгийг нь ингэж нэг дагаж мөрцсөн тийм юм бол надад ер нь байдгүй юм байна. Одоо ингэ бодоод тахад дандаа л яг өөрөө нөгөөний хэрэгжүүлж заавал туршиж үздэг. Тэгээд тэр надад манай амьдралын хэм маягт тохирох нь тохирохгүй нь. Миний хэм маягттэй би тэрийг өдөр тутмдаа ч юм уу амьдралаа хэрэгжүүлээд хийгээд байхад тэр юм ер нь миний гарт орох зүйл мөн үү биш үү? Хэр эвтэй хэм байж чадах вэ? Хүүхдүүдэд маань хэр эвтэй хэм байж чадах вэ гэдгийг бодолцоол. Тэгэл тухайн зүйлээс ахыг нь аваад хайхыг нь хаяал дандаа ингээд өөрийнхөө арга барил руу хөрвүүлээд өөрийн болгочдөг. Тэгэхээр нөгөө нэг тэрийг ч таахсан одоо жишээ нь Конмари гэл тустаа нэг байгаад байдаг тийм. Тэгэл бас нэг өөр янз янз ийм аргууд байгаад байдаг юм хэлж цэгцлэг. Яагаад гэж би төгс ерөөсөө дааж чаддгүй юм бэ? Хэрэгжүүлж. Тэгэл дандаа нөгөө өөрийнхоо ороо. Ингээд тавьжуулах хэрэгтэй авахд амар юм байна гэдгээр л тэгж эмхэлцэгцэлтэй юм байлээ. Тэгээд одоо галтгооны юмнуудыг жишээ нь дандаа гарт авахд ихээсээ илүү буцаагаад хураахад яг амархан байвал найтаахан санагддаг. Ахыгаа бол хүн яаж игээд авчдаг юм бэ? Буцаагаад хураахтаа хүн чинь нөгөө төвөгшөөх, тэр шах. Тийм наашин цаашд болгохоос залхуураад авснаас өөр газар ингээд буцаагаа тавихд амархан газар ч юм уу. Эсвэл юмныхаа наан ингээд буцаагаал нэг ойртуулаад тавьсан болол хаалга наачдаг юм байна. Тэгэхээр нөгөө авахыгаа бодолцож зохион байгуулал айгүй зүгээр санагддаг болоод байгаа. Тийм тэгэл ер нь бол тэгэж эмхэлцэгцэлэхэд заавал гэр бүлийнхнийг бүтнээр нь оролцуулбал эргээгээд надаас нөгөө нэг энэ хааны тийм тэрийг нь яаж хийх юм гэж асуух нь баг. Тэгээд хин хиндэл айгүй амар санагдсан. Тэгэхгүй би миний нэг алдаатай тийм нэг зан чанар байдаг байхгүй юу? Бүх юм өөрөө их гэдэг. Тэгэл нэг гэр ханьха урдуур ораад бүгдийн өөрөө анслал, бүгдийн өөрөө цэрлэл, бүгдийн өөрөө зэрэгцлэл тий. Гэтэл чинь би чинь тэр болооныхаа араас гарч чадахгүй. Нөгөө хүүхдүүдтэй зориулах цаг маань хаанаагаан бэ тий. Тийм олон зүйлээс болоод зарим өдөр бол би огт гэрээ цэвэрлэхгүй. Ерөөсөө идэж бас айх тавгүй огоо нь хоол ажиж тань. Тэгэл болоо. Тийм өдрөд аяваа олон байдаг. Тэгээд яг унтахтаа нөгөө хүүхдүүд маань тоглосон тоглоомудаа хураачдаг. Бүгд өөр өөрсдийн байртай тоглоом. Тагсна тус тустай ангилсан. Тэгэхээр нөгөө хүүхдүүд тэр ангилсан тоглоомыг аваад буцаагаад яг тэр хайрцагтай хийхэд аяваа амар. Тийм хиндэ ямар нэг нэр бахгүй. Тэгээд одоо нөгөө өмссөн хувцас, унтлагын хувцас, хичээлийн хувцас, гэрээ хувцас ойрхон нэг сагсан тийчдэг. Энийг нөгөө нэг ээлжлээл яг тэр дотор эффект хийчихнэ. Заавал нөгөө үндсэн том эшкавыг ухаад хувцаа ингээл буулгаад буцаагаал ингээд чихээд ах тийм шаардлага гардггүй. Тэгэл аль болох хоройо галтгоогоо цэвэрлэх донд чинь. Тэгээ тиймэрхүү байдлаа ханц одоо орой унтсан байхад л өглөө яг амар тоглоомын өрөө ер нь гэрээг хамгийн муха олгодог зүйл бол нөгөө энэ тэмдгүүг хөглөрсөн тоглоом хувцас. Уугаад идэж уугаад цэвэрлэх аяг тавгүй л хамгийн муха харагдуулж муха эмгэцэхгүй замбрааг харагдуулт юм байна л да. Тэгээл тэднэрийн сайхан яналтсан байхад бусад юмнуудыг бол би заримдаа нөгөө орой босч ирээ хийчихнэ. Эсвэл өглөө хөдөлгөөдөө цэцэрлэгтэй яваад том охноо сургуультай явахсан юм юмжуулаа л. Тэгээл ер нь бол яа тийм бэлээ болгод юм. Тэгээд гол нь л нөгөө надад цаг хуваарлалт
хизээ юугаа хийх вэ гэдгээ мэддэг байх байвал л тэгэл бүх юм болчихдаг санагдаад байдаг шээ. За, цацагчийн хувьд баярлаа. Цацагчийн хувьд болохоор яатгүй одоо хийх чагаа зөвлөдөө бичиж тэмдэглэдэггүй. Ажил ер нь ингээ бүх зүйлүүдэд яаж эмгэцэгцэнд оруулдаг вэ? За би чинь анх хөштө бүр оюутан байхдаа л 10 жилд хасаа ихлэ нөгөө би нөгөө төрөний подкаст нэр ярьжсэн тоглоо нөгөө багаас аюух олон тэмцээн уралдаанд орж исэн гэд тэгэхээр ер нь хүүхд өөрөө угаас аюу эмгэцэгцтэй болоод эхэлт юм билий. Тэмцээнд орно гэдэг чинь өөрөө ямиг одоо харгалзаж авч явна, хувцас эмгэцэгтэй өмсөн нөгөө тайлсан хувцас цүнхэндээ буцааж хийн, нэг удаа даалт нь насхан тэгээ ахиад нөгөөдөг чинь ахиц тэлэхгүй болно гэх мэтлэнгээр ингээд тэмцээн уралдаанд орж явсаар гад нэлээ эмгэцэгцтэй болоод дараа нь өөрөө нөгөө оюутан болоод хөх хотод нэг 7 жил сурахтаа оюутны байранд өрөөндөө 6 долуулаа амьдэрдэг гэсэн баггүй. Тэнгүүд чинь бас бүр илүү эмгэцэгцэнд орж эхэлж байгаа. Олон хөвгт чинь ингээл угаасаа томпуу шиг савна айгүй жоохон тэгэл бүх юм эмгэцэгцтэй байх бол нэг тийм тараад айгүй муухай бол чинь. Тэгэхээр Монгол оюутнууд ч яг ерөөхдөө цэвэрхэн байдаг учраас юмаа далт юмаа зэмхэлцэлгээл хэдэн мэнэ шаарлагтай байд. Ингээ эмгэцэгцэнд орж авсаар хагаад дээрэс нь мана нөгөө эмээ ээж хоёр чинь угаасаа ер нь айгүй эмгэцэгцтэй тэгж эн тийм тэг айл гэр орно заваарал байж гэдэг тийм биш. Багийн суур хүмүүж дээрэс нь ингээ тэмцээн оролцоо оюутны амьдрал нөлөөлөд ер нь эмэгцэгц гэдгийг ер нь бас нэлээ ойлголттой байсан юм байна. Тэгээд хүнтэй суухаасаа өмнө бас яг эмэгцэгсний талаар нэлээ уншиж судалсан нөгөө ном сонс түүл интернетээс зөндөө уншсан. Тэгээд бас амьдрал дээр ингэ хэрэгжүүлээ явжсан. Эхэндээ бол бас бичдэг байсан. Яг нөгөө нэг юу хийхээ хаана яаж хийхээ мэдэхгүй байсан учраас яалч бичиж тэмдэлдэг байсан. Тэгээд яалч гэвэл хний туяагийн ярьж байгаа нөгөө хувийн цохон байгальтай айгуу чухал учраас За энэ өдөр нь энийг хийх юм байна, энэ энийг хийх юм байна гэдгээ ерөнхи багцаа ороод ирчихээр тэрийг заавал бичих шаардлага болчихдээ юм. Бэл миний хувьд шүү. Одоо бүр нөгөө амьдрал ингэ хэлчихээд хэлчихээр заавал тэрийг бичээд авах шаардлагагүй. Ойлгочих жоох. Одоо жишээлбэл би 0-ийн үрэг 7 ногт нэг л удаа цэвэрлэн. Гэтэ хагасан бүтэнсэнд ерөөсөө цэвэрлэхгүй. Яг 7 оны 3-р өдөр ч юм уу. Амралтын 2 өдөр бол би ерөөсөө хувц угаахгүй, гэр орны ажил ерөөсөө хийхгүй, зөвхөн гэр бүлийн амралт, өөрийн амар тайван амрах зорилгоор гэдэг ч юм уу. Гихмичлэнгээр ингээд нөгөө хуваарльтаа ингээд анхнаас хийгээс урчхаар хөвшмөл болчтой юм лээ. Тэгэхээр яг хизээ яа юу хий мэддэг болчтой юм лээ. Тэгээ дээрэс нь хамгийн гол энд нөлөө үзүүлээд байгаа хүмүүс чинь хиний туяагийн гэр бүлийн хүн бас аюу дэмждэг юм шиг. Хин манаа нөхчин болохоор бас өөрөө одоо яг эмэгцэгт энэ био амьдрал гээд байгаа яг хиний ерөнхий суурь ойлголтыг бас өөр аюу сайн дэмждэг баг хэрэгтэй өмөртлөө. Тийм болохоор нөгөө ойлголцоод юм хийхэд аюу боломжтой юм да. Тэгэхгүй бол ингээд жишээлбэл би ингээд хэрэгтэйгүй юм дургуй гэвэл ингээд хайх гэмүүл наадхаа яах гэдэг дараа нь хэрэг болон цаашаа тавьчих дараа нь тэгж байгаа долч гэдэг юм уу. Ингээд хаюулахгүй эсвэл эмхэлцэлцүүлэхгүй байгаад байл айгүй хэцүү байх юм байлээ. Тэгэл ерөөсөө одоо л манайхан бүгдээрээ сурцсан ерөөхдөө хүүхдүүд ч гэсэн яг ингээд эмхэцэгтэй. Гэхдээ хүүхдүүд юм чи угаасаа заврал шүү дээ. Ингээд одоо жишээлбэл тоглол би бас ингэж одоо дээ сайн нөгөө хиний тояг ярьж хат ганц нэг юм санаанд орлоо. Монголчууд хүүхд чагаан тоглоомыг аюу ингэж юмд овоолч хийдэг байхгүй нэг том том савнд нэг пиавар савн дээр дэр нь овоолал нэг болно байж ачна. Ямар ч нэг тавцсан дээр тамигсан ойлголт байхгүй ингээд тараагаад нэг нэгэр нь нэг тийм олон төрлийн тоглоом гэхээс илүүтэй. Би бол хүүхдүүдтэй нэг тийм хунцар тоглоом үслэг жихмил нөгөө тоглоомнууд энэ чинь би тийм тоглоом ерөөсөө тоглоулдгүй шууд хүн өнгөтний шууд юуд ингээд буцаа өөр айлын хүүхд юм шууд ингээд хайчдаг байхгүй. Тэгээ нэгдүгээрт материалын хувьд хүүхдэд айгүй дандаа нейлон материалтай бид нар чинь. Хоёрдугаарт айгүйх нь хачиг өөртөө наалдуулдаг гэх тэгээ би шууд хачдаг байхгүй. Ерөнхийдөө модон тоглоомын авч үлдээд яг тийм илүү жогсрдаг тоглоомын авч үлдээд тэгээ цөөхөн тоглоомтой нэг 10 хүрхгүй тоглоомын 3 хүүхдийн дунд тэгээ яг нөгөө тацсан дээр нэг нэгээр ингээд салгаж тавина. Аваад буцаахад хураах хэвтийхэн. Гүй яг нэг юмд оолаа тавьчихар чинь доод тоглоом авах чинь гэж ингээд шидэж шидэж гаргаж хачаад хүүхдээ тэр чит нь хачиа одож байгаа байхгүй зааварлаа. Гихмичлэнгээр ерөнхийдөө бол эмгэцэгцэндээ ерөнхийд нь багаас нь мөлийн бас яаж ийна. Гэтэл нөгөө манах ч ойрхон 3 жоо хүүхд толгоор хэвчихсэн. Би заримдаа нөхөртөө тэгсэн. Яг нөгөө мэдээж тусалч л арам л да. Гэтэл нөгөө нэг бас яг зарим юм дээр манаа нөхөрөөс юм жоохон цоглуулах дуртай. Өөрөө тийм байсан.
Бүрээ за дараа нь энэ аягүй бол хэрэг бол нэм ч юм хийч ч юм бичээгээл хийхгүй ээж би ч нөгөө гараар юм ингэж хийх юм гэж нөгөө нэг дандаа л нэг тийм зэгжээч ер нь их кайфтай юм шиг байна. Тэгэл нөгөө тийм юмд хэрэг болно гэж хадгалчихна. Тэгэл нөгөө нь багы 2-3 жил дарагдсан байгаад тэгээд тэрий чинь нөгөө 2-3 жил юмнаас мэдрээ за инста твиттер бол хог навшиг бол цуглуулах шиг болд юм байна. Тэгэл нөгөө одоо бол би аявыг хайж сурсан. Яг нөгөө хэрэгтэй юм аа хайж сурхаас илүү нөгөө хэрэгтэй юм авч үлдэж сурсан. Тэгээд маа нөхөр заримдаа бас нөгөө за энэ хэрэг байл штэ байж лээ гэдэг. Би дараа нэг юм хийчихнэ. За гэл хайх гэжсэн юм наас манаа аваад үлдчихэ. Тэгээд заримдаа би тоглоод би заримдаа тав хүүхдтэй юм шиг аах юм аа байх юм аа гэж өгөлтэй. Тэгээд эмгэцтэй байхад нэр гэр бүлийн гишүүдийн үүрэг оролцоо амар чухал юм байлээ. Тэгээ нөгөө заавал ингээл энийг тгийч хий, тэрийг ингэж хий гэдэг ингээд одоо цэвэрл, одоо хураа гэдэг хасаа илүү. Надад тэгж нөгөө баг нүдэнд нь харагдах байдал хүмүүсийн нүдэнд ингээд хүүхдүүдийн ха нүдэнд харагдах байдалд нь тасал болгох нь айгүй чухал юм шиг санагдсан. Нүдэнд нь тасал олоод нэг юм ингээд байранда байгаад байна л да. Эн чинь угаасаа энэ лээд ингээд хүүхэд мэддэг болчихдг юм байна. Тэр би хаанаас мэдсэн бэ гэхээр би тэрийг ихтэй ерөөсөө анзаардаггүй байсан. Энэ ингээд хүүхдүүдэд маань сайнэр нөлөөлөд байх гэж ерөөсөө анзаарахгүй. Тэс нөгөө манай баг хүүхэд маань одоо ой гарнтай. Юм авахаараа нөгөө манай гэрээхэн мэдхгүй юм а галтгааны ширнээр авчираа тавьдаг байхгүй юу? Хураах гад мэдхгүй юм а. Тэгээ тэрийг нь би мэддэг газраа хураан эсвэл одоо хаях юм байх юм бол хаяулна. Тэгсэн чинь ерөөсөө юм ингээд авлаа. Хураалаа алтгын ширнээр авчирч авчдаг. Заавал тэр имий хураах хэрэгтэй гэнгээ ойлгоцгоо. Яг өөрх юм за. Тоглоомоо ингээд нөгөө хайрцагнаас нөгөө хайрцаг хайрцаг ингээд тусна тустай ангилчдаг. Бөмбөгнүүд гэхэд нэг хайрцагнд, машин гэхэд нэг хайрцагнд те. Нөгөө хөгжмийн хэрэгслийн одоо мэдрэмж ингээд хөгжүүлэх тоглоом гэхэд нэг жижиг хайрцагнд. Тэгээд нэг хайрцагтайгаа хажууд нь тавьчин нөгөөхөө авч ингээд тоглож яснаа. Буцаагаад яг бүгдийн хайрцаг ингээд хийн. Тэр бүр 7-8 сартаагаас нь ингэж илэрсэн. Тэгээд би харчаад аа ингэж хүүхд чи ерөөсөө хараад нүдэнд нь тасал болсон харсан зүйлээ аягүй сайн хэлүүлгээсээ илүү аягүй сайн сурдсан байх гэж ойлгосон. Тэгээд тэр ер нь тэр эмгэцэгц гэдэг зүйлийг ээж ганцаараа хийгээд авах биш. Нөгөө хүүхдүүдийн ха зөвхөн тэр хүүхдийн ахад те нэг гурван хуцаал өхий тавьчихдаг байл та ихний хэлсэн тэгээд дадаад сурчихаг те тэрний дараа хүүхэд маа нөгөө нэг өөр босод зүйлийг их угаасаа ямиг ивхээ тавихаар ийм гоё байдаг гэдгийг л мэдэрчихэж байгаа. Тэр мэдрэмж суугаад өгчих юм бол цаашдаа өөр юмнуудыг имплэ зэгцлээд юмнда хямгатай байхад аюу нөлөө юм шиг санагдсан. Нөгөө дунд охин дээр маань тэр бас аюух ажиглагддаг байхгүй юу? Бас л нөгөө нэг энд чинь нөгөө бин тамирын хавцыг дөрөв төдөр алган бин тамир хичээл ордог. Тэгээ нөгөө хүүхдүүд тэндээ усанд ордог. Дотор хувц усанд орох бүх хэрэгслээ авч явдаг цүнхэндээ. Тэгэл нөгөө нэг нойт хувцаа цүнхэндээ хичээд ирээд эхлээл цүнхтэйгээ шууд тавьчдаг гэсэн. Тэгээд нэг удаа хэлж өгвөл ингээд нойт хувцсандаа гарах хэвээр. Тэгээ нэг анц хоёр удаа хэл ингээл хийгээд тэр нь одоо ингээд сууч нэг суучж байгаа юм. Тэгээд одоо нөгөө нэг цүнхэл авч авч байгаа хувцас юм хүмүүдэд ингээд хүнчээр хүүхдэд айгу баг итгэдэг юм ба штэ. Одоо ингээд өөрийгөө ингээд ботхоор тэгэл ингээл чи одоо ингээд энийг ингэж хийж байгаарэ тэгэж хийж байгаарэ гэж хэлж байгаа харуулж байгаа. Тэгсэн хэрнээл ингээд за энэ одоо сургууль дээр ямар байдаг бол тээ олон хүүхдийн дунд бие яаж авч удаг бол хуц сунраа айтайхан ихэд өлөгчдөг болов уу айгүй хэцгийг санаа зовдөг гэсэн мөхгүй. Нэг л тийм ихтгэлгүй тэртээ хийж байгаа нь болоод байгаа ч гэсэндээ гэрээсээ гадуур яаж хийж байгаа бол гэдэгт нэг л тийм ихтгэлгүй байж байгаа. Тэгээ сайхан нэг сургууль дээр нь очиод багш нартай багш нарын хурлаж боллоо. Хоёр удаа ойрхоо очил сургууль дээр нь авчиж авч юм уу минь үзэж харах хэрэгтэй болоо атсан чинь бусад хүүхдүүдээс айгүй ялгаатай анзаарагдаад тэгээд зөвхөн тэр ховц сунартаа арчаатай эмхэл цэгцэлж байгаа биш нөгөө бусад одоо сургуулийн нийтэр хүүхдүүд донд хийлэгж байгаа гар урлалын зүйл одоо хичээлийн хэрэглэл тэр нөгөө нэг ширээнд ороо хийсэн тэмдэг ном мом гэж бүх юм нь ингээд хүүхдүүдээс айгүй хитэн алхмаар нилээ урт. Юмиг айгүй гүцэд хийдгийм байх, маш нимбай хийдгийм байх, юм хэцэгцтэй байж чаддгийм байх гэдгийг нь харчаад айгүй их их итгэл ороод
ямар ч байсан их буруу хүмүүжүүлээд ч юм уу. Хичнээн зарим өдрүүдэд гэр орон маань эмхэцэгтэй алдсан замраагүй байдаг ч гэсэндээ тэр эмхэцэгтэй байх нь илүү гоё, илүү сайхан, тэ илүү зүг гэдэг мэдрэмж нь ямар ч байсан орцсон байгаа юм байна гэхдээ ойлгосон. Ийм зүйл бас их чухал санагдлаа. За яста сонирхолтой дээрээс нь бас маш олон эцэг эхүүд, ээжүүд энийг бас хэрэгжүүлэхээр гоё зүйлүүд ярьлаа. Тааштай баярлаа. Тэгээд би бас нэг саяхан за нэг нэлээдэн сарын өмнө бас нэг номноос уншижсэн. Тэгээд энийг бас нэг амьдралдаа хэрэгжүүлэх гэж хичээсэн чи бас аюу боломжийн санагцсан учраас бас сонсож байгаа хүмүүсийн бас та хоёр маань мэдчихвэл яах вэ? Мдээгүй бол бас хэрэгжүүлээрэй гэхдээ тэр яасан мэсэн хийх ёстой ажлуудаа одоо бичиж тэмдэглэдэг төрлийн хүн бол шүү дээ. Би болохоор бас бичиж тэмдэглэх жоохон дуртай. Тэгээд юма хийх гэж байгаа зүйлүүдээ хүмүүс нөгөө нэг хийх гэж байгаа ингээм юмудаа яг аль нь хамгийн түрүүнд хийх ёстой, аль нь одоо юу гэдгээ заримдаа ингээд хитрхийн ачаал дарагдчихлаараа бохимдаад стресстэйд нөгөөдхөө ингээд хийж чадахгүй болохоор ингээд айгүй стресс сэтгэл юм байна л да. Олон юм хийх ёстой, тэрийгээ ч ингээд ёстой, тгийгээ ч ингээд ёстой гэж ингээд дотроо бодоод бохимдаал аль алиг нь амжихгүй байгаадаа айгүй бохимддаг гинэ. Тэрүүнийг эмгэцтэй болгох юм заавар байсан нь хийх зүйлээ 3 зүйлд ангилаад бичих хэрэгтэй юм байна. Нэгтгэн болохоор заавал хийх хэрэгтэй. Энийг бол би заавал хийх хэрэгтэй гэдгийг хизээ хийхээ тодорхой болгоод заавал хийх хэрэгтэй гэдэг ангилал дотор өөрийнхөө одоо тэр сэтгэл нагчин цаваагаад байгаа юу ямар асуудлууд аа юмудаа дарааллуулчихэ. Нөгөөх нь болохоор бусдын тулд бусдын одоо бусдад туслахын тулд ч юм уу те хин нэгний төлөө зайшгүй нэг хийх юмнууд гарч ирдэг шүү дээ. За нэг тэрэндээ нэг тэгээд тусалчих юмсан, эндээ нэг ингэч хийсэн гэсэн юмнуудаа бас нэг юм бүлэгт ингээд бүгдийг нь бичээгээ. За одоо дүүдээгч, даавтай ээжтэй ингэж туслах хэрэгтэй байгаа ч гэдэм үү. Эсвэл тэрний ийм юм ийм хийж өгөх хэрэгтэй байгаа гэд хүнд туслах юмнуудаа бичээд. Гуравт нь болохоор хийсэн ч нэг тийм үр дүнтэй биш, хийгээгүй ч ялгаагүй. Гэхдээ яг хийвэл хийж болно. Тийм амар одоо үр нөлөөтэй тийм яг одоогийн нөхцөлд бол тийм чухал биш гэсэн юмудаа ялгаад ингээи 3 хэсэг таваага биччихлээр хөө өөрийнхөө юу хамгийн чухал вэ гэдгээ сайн мэддэг юм л те. Тэгээд нөх хамгийн чухал заавал хийх ёстой юмудаа хүмүүс төрүүлээд ингээд хийгээд бэлэн болгочихтой юм байна. Тэгэхээр нөгөө нэг өөрт нь хоримтлагдаад байгаа стресс, нөгөө нэг бохимдаад байгаа уурцаар тэгээд дээрэс нь өөрийнхөө юм хийгээд дуусгасан хүний юмроо орч чаддаг гинэ. Ингээд нөгөө нэг хийх ч байгаа юмудаа яг хэрэгтэй хэрэггүйгээр нь ялгаад биччих юм бол амар үр дүнтэй байдаг гэдэг юм байна. Тэгээд би энийг харин сэтгэлд хэрэгжүүлээд би ч бас ингээд айгүй их юм хийх шаардлагууд гардаг. За жишээлбэл бичлэг тийм юм гэл ингээд айгүй их зарим нь ингээд надад огт хэрэггүй юм энэ дээр хийх шаардлагагүй юм их би хийх гэл улаараа л ингээд тэг яг ингээд бодоод ингээд англих гад бичих гэхлээр тэр хийх гэсэн юм маань заавал хийх ёстой юм биш байгаа байхгүй юу? Ой энэ ч нэг тийм шаардлагатай бишэн дээр нь л би ингээд бохимдал хийсэн шээ. Энийг хизээч хийсэн хамаагүй энэ бол их юм жохол их гэл хойшлуулчихмод сэтгэл төрлө айгүй айтаа хамлчтай юм билэ. Тэгээд энийг бас манай сонсож байгаа хүмүүс ээвэл бас энэ ингээд нотлогдоод гараад ирчихсэн. Тэгээд ийм хийх одоо өөрийг нь өдөр тутмын хийх ажлуудаар юм хэсгээсээ байлгах юм арга юм билээ шүү. Тэгээд бас хэлий. За тэгээд нэг юм санаанд орсон. Нэг нөгөөнийг бичиж тэмдэглэдэг аагийн ач холбогдол нь нөгөө ээж нар өөртөө аюул цаг гаргаж авч чаддаг болдог. Яа тэгэхээр нөгөө би одоо жишээ нь заримдаа бол үнэхээр бичиж ерөөсөө амжилтгүй. Тэгэл бочгонсаар агаал орондоо ордог. Тэгэл утсан дээрээ заримдаа тэмдэглэх нь эсвэл нөгөө талхан дотор бодчихно одоо ингээд төсөөлөд те өглөө хамгийн түрүүнд тим юмудаа хийчихнэ. Тэгээд одоо ингээд бичгтээ ажиллаа хуваарлаад ингээд бичлээ гэж бодоход нөгөө хэр их ачаалал тэр өдөрт өгөх нь те алиг нь хаш марааштай шилжүүлж болох нь гэдгээ бичээд тэгээд одоо нөгөө тэр хийх юмныхаа дарааллыг одоо ингээд мэдчихлээ шүү би те өглөө асаа. Тэгэл өглөө асаа л яг тэр юмудаа дарааллаар нь одоо тэр ингээд би бичсэн юм чинь тэр тахиж заавал бичсэн юм чинь ингээд нөгөө хаах шаардлагагүй яа гэдэг чинь ингээд толгойд орчиж байгаа. Тэгээд тэрийг нөгөө хийх дарааллаараа дарааллаа зөв гаргаж ирсэн тэрийг хийцэн тохиолдолд нөгөө одоо юу их вэ? За одоо яа дим блэ ч юм уу тэгэж цаг алдаж нөгөө хоосон хий цаг дими цаг ингэж өрөхгүй өөрт агиг цаг гардаг болт юм билээ. Тэгээд дараа нь өөр бичсэн тэмдэглэсэн юмудаа хараад зарим зүйл маань үнэхээр амжаагүй хийхдээгүй ч юм уу бүгдийг хийцэн энэ байгаа дуруулаад ингээ харж авах бол бас сайхан урамтай шүү дээ.
Тийм. Асуугаагүй. Одоо нэг ярьж амжаагүй юм байна. За, тийм. Ер нь ямар нэг юм чинь хэмжээнээс хэтрэхээр нэг буруу, жоохон буруу тийчгээ болчихдээ шүү дээ. Ямарваа нэг юм чинь нэг дундаж хэмжээндээ байх хэрэгтэй. Энэ болохоор миний өөрийн амьдрал тохиолдсон юм багхгүй. Ингээ бүр багасаа ингээ эмгэцгэдэг мэдрээд ойлгоо явчихаар хит ингээд нөгөө жоохон хөвшмөл тогтмол нэг тийм сэтгэлгээ нэг жоохон тиймэрхүү болоод эхэлж байгаа байхгүй өөрөөр хэлбэл яг нэг их хэлсэн юм а яст дуусчих дараагийн юм руу ордог ч гэдэг юм хит эмгэцгэдтэй болоод хэлгээр хурдан ингээ маневрлаад одоо өөр яаралтай хийх юм гарч ичээ тахад тэрийг ингээ аваад хийхи хоорон яг нөгөө урдны ингээ хийгээсэх дутуу хайцсан юм чинь дуусахгүй бол ерөөсө болохгүй ингээ дотроос ингээ чангаагаад Яг энэ надад бол нэг хэсэг амигц байсан. Хитрхийн эмгэцгэдтэй болоод ихлээр сүултээс яг тийм болд юм лээ. Тэгээд яг бодит амьдрал дээр хүүхдтэй болоод ихлээр ерөөхдөө бол эмгэцгэдтэй байлгана. Гэхдээ хит эмгэцгэдтэй байлгах гад жишээлбэл за чи энэгээр тоглолт битгий энэгээр эн чинь ингэш үгээд ингээд заагаад тах тусна. Нөгөө яг хүүхдээ ингээд чөлөөтэй сэтгэх гээд байгаа тэрийг яг ингээд бариад байгаа юм шиг надад санагцсан сүлдрүүгээ. Тэгээд за яг бүр бас ингэж бас болохгүй мэн. А имэг цэцгэхэр чи ерөнхийдөө жоохон цэвэр ариун талаас нь байж болж байна. А юм нэмсэхтэй хураах байж болж байна. Гэхдээ яг тоглож байгаа нөхцөлд нь яг хүүхдээ яг сэтгэж байгаа тэр үед нь ерөөсөө тийч хаалт ийж болохгүй мэн гэдгийг айгу мэдрээд тэгээ одоо яг тоглож моглож байгаа үед тэр бид нар ингээ магадгүй ингээд одоо ингээд жишээлбэл миний манай охин ингээд жишээлбэл миний ингээд тэтрүүд ингээ гаргасан үүстэ дээр нь нөгөө хичээл хийж байгаа юм гэхэлтэй. За тэр яг хамаагүй тэр тэтрийг бол би дараа нь авчиж болно шүү дээ. А яг Яг хит ингээд бичиж яхад би урд нь болохоо шууд булааж аваад чи одоо хүний тэмдэгн дээр ингээд бичичихтэй яад энэ төргээл ингээд булаагаад авчдаг байсан. Одоо болохоор нэг хэсэг хугацаанд өөр өөр нь яг бичиж хойд нь бичүүлээд дуусныхан дараа тайлбарлаж болж байгаа хөө. Миний охин наач ээж хэн айлын дээр миний охин ахиж ингээд бичиж болохгүй шүү. Ээж ин чам тусан тэмдэг авч өгөөг я маргааш нэг амлсан ёсоор тэмдэг авч өгдөг болох чинь юм. Иймэрхүү хит нөгөө нэг эмгэцтэй хараас өөртөө юу байдаг те түүхтэй байдаг тийм стресстэй дөө стресстэй гарны те тэг ямар ч юм даа өөрийн тааруулна гэсэн хайрн тий тэгсэн чи эмхтэй хүмүүс өөрөө проблемыг бий болгоод проблема өөрөө даван тулчаад амар кайф авдаг гэсэн шүү яг тэр юм шүү те өөрөө ингэ тийм асуудлыг бий болгоод өөрөө ингээд тэлэх ястаа гэдэг нэг юм би ойлгочихсонгуудаа. Тэгээ тэрийг хийчээ тэрнээсээ кафе авдаг гэдэг юм шигтэй. Тэг тийм байна л да. Яг л тийг сонигтлоо нэрээ тий. Тэг энэ эмгэцгийн тал дээр хүртэл эргэтэй хүний толгой сэтгэх хүртэл ингээд эмгэцэд шал өөрсдөгж боддог байх мэдээж тий. Тэг тийм байлээ. Энэ хүүхдүүдийн ха тоглоомыг цэцгэлэх тиймэрхүү юм дээр манай нөхөр илүү санаачлахтай байсан. Тийм тэгэл энийг тэгчээ энийг нэг тэгээд битээр болохоор нэг тийм цөөхөн олон тоглоомын талаар гэхээсээ илүү нөгөө буцаагаад хураахад яаж олж авахд бас яаж амар байлгахгүй буцаагаа хураахад яаж амар байлгахгүй гэж зохион байгуулдаг. Тэгээд бас битээр нөгөө гэрээ тэгж ямар нэг интерьер тэгж тохиулдаггүй юм байна. Угаасаа тийм одоохондоо тийм боломж ч ахгүй хүүхдүүд жоохон байгаа учраас Ятчил гой аяг тавг авахд хүртэл хайрын. Тэдээр хагалсна. Тийм болохоор манай гэр амар энгийн төвчлөлттэй юм байна. Тэгээд дээрэс нь бүх өрөө хүүхдүүд маань юмыг авахд хураахад, суухад, хөвтгэхэд, үзэхэд харахад ч юм уу, тийм намаа аваад уншихад ч юм уу. Бүх өрөө тийм хүүхдүүдэд их эвтэйхэн байдлаар зохион байгуулагдсан байдаг. Тэгэхээр нөгөө нэг эмгэл цэгцэлхэд гэсэн магадгүй зарим нь хэцүү зарим нь амархан байдаг гэж мөн. Яг хүн харахад өөрөө ойлгоно амар замраагүй юм шиг. Гэтэл тэнд нөгөө дандаа л ирээ мэрэн хүүхдийн юмнууд хүүхэд авахд бүх юм нь доор гарт ингээд өвтэйхэн буцаагаад хураахад өвтэйхэн байдлаар зохицуулчаад бас нэг жоохон тийм замраагүй юм шиг байх тал илүү их байдаг юм шиг анзаарчсан. Бусад айлуудтай харьцуулахад бусад айлууд ч юм бол том өрөө зочны өрөө яг зочны өрөө шиг те ингээд диван зурагт өөр нэг хол юм байхгүй зэгцтэй. Тэгэл галтгаан тус нэг тийм хүүхдийн өрөөл нэг жоохон зааварал заваарал коридор нь гихт чинь л бас нэг цэвэрхэн уул өрөө мөрөн тий. Надаа тэгэж авиха анзаарэгддэй айлууд. Тийм. Тэдэ нэг ийм сайхан эмгэцгэдтэй олондоо гэж бодох үуч байдаг. Тэгээд бүх өрөөнд авсан л хүүхдийн өрөө шиг.
Тоороос нэг бас давхар нэг сайн асуулт асууя. Доосоос нэг үнэг юм. За. За. За тоор бол хоёлаа 3 хүүхдтэй 4 хүүхдтэй тэгээд мэдээж нэлээд туршлагатай болсон ээжүүд. Тэг гэр бүлийн хувьд ч гэсэн ингээд нэлээд туршлагатай болсон. Тэгэхээр тоороос ингэжсэн. За эмх зэгттэй байхад одоо энэ гэр бүлийн ха био амьдралтай ч юм уу те. Одоо энэ бүх одоо өөрөөсөө ха санаачилж байгаа энэ зүйлүүд дээр эр нөхрөө яаж татан оролцох вэ? Хамгийн одоо тоорын хувьд баримтлаж байгаа хамгийн зөв санагцсан арга тий. Би болохоор эхлээд сайн туршлагагүй те. Аюу их тулхан шаардлагатай байжээ. Эхлээд гоё олно. Ингүүл гоё. Бараг би энийг цэвэрлэхэд надад амар байвал хамаагүй бараг танаас хамаагүй үстэй хань. Аюу их өмчөрхөж юмнуудтай ханддаг байж л те. Тэгээд тэрнээс тэр маань нэг тийм үр дүнтэй биш байгаад заримдаа нөхрийн маань хэлж сануулж санаачилжсэн зөвлөд маань эргээгээд зүг болж таарад ингээд би өөрөө эвгээд л орж байгаа байхгүй юу? Нөгөө нэг томроод исэн юм чи. Тэгээд тэр арга барилт маань ер нь их буруу байжээ гэд сүүлийн үед жоохон гайгүй санагдаад аа нөгөө нэг би өөрөө зүгээр чимээгүй ямар нэгэн зүйлийг одоо болох гэж байгаа цөөлөх гэж байгаа бол чимээгүй хүн цөөлөд хэрэглүүлээд ингээд үзэнд 1-2 сар. Тэгээд тэр хэрэглээ маань хичнээн өмнөхөөсөө эвтэйхэн айтайхан байхаг манай хүн мэдрээд эхлэхээр чиний зүг байжээ гэдэг нь шууд хүлэн зөвшөөрөөд тэр зүйлийг даахдаг. Тэгэхээр би тэр шууд ингээл хүчээр өөрөө дур мэдээл ганцаараа шийдэл юм хүмүүс хаяал цэгцлээл имгэлээл өөрийнхөө өөртөө ихтэйхэн байлгаад байх биш тий бусад гэр бүлийн хаа гişүүд нөхөртэй ямар байхыг эхлээд асууж болно. Аа санал зөрөлдөд ах юм бол дараа нь яг өөрийнхөө бодсноор хийгээд тэрийг хідэн сар хэрэгжүүлж үзээд тэгээд ингээд мэдрэхээрээ хүмүүс дахиад өөр шийдвэр гаргах юм байна. Манай нөхөр ч гэсэн заримдаа цэгдэг. Одоо энийг ингэжүүл зүгээр юм шүү. За хоёлаа ингээд нэг хэсэг ингээд ингэж байрлуулад үзээ л та гэл. Тэгээ би тэрийг нь даатаг. Тэгэнгүү тэр нь зүг байж таарна. Эсвэл заримдаа буруу ах одоо засчмаар санагдах юм бол буцаага засна ч гэдэг юм. Тэгжэл ерөнхийдөө тэгээ нөхөр маань ерөнхийдөө ерөн чиний баасыг гэдэг чинь зүг биш үл гэдэг болсон шүү. Нээ өөрөө ч гэсэн нөгөө тэгэж бага юм хэрэглээд болоод энэ болтын байж тэ гэдэг мэдрэмжийг л авчиж байгаа юм шиг байна. Өөрөөс илүү байж болтын илүү байна аа энэ я харахгүй илүү хөвтэйхэн юм байна гэдгийг мэдэрчгээрээ хүн шийдэхэд нөгөө өөрийнхөө үзлэгийг өвтгэхэд хүртлэв амархан хэлбэрхэн болчихж байгаа юм шиг санагдсан. За байлаа цагч юу тий. Би болохоор би ер нь өөрөө ер нь багасаа тийм их тийм био амьдрал руу чиглэсэн тийм минималист тиймэрхүү байсан учраас анхнаасаа нөгөө нүртэйгөө нийлхэд л би ерөнхийдөө тийм чиг хандлагатай хүн байсан юм байна. Ер нь одоо бодсон сая ингээл ярахыг бодоодсон чинь. Тэгэхээр анхнаасаа л энэ хүн одоо манай нөхөр намайг хүлээж авах а энэ хүн ийм юм дуртай юм байна, энэ ийм байна гэд. Ерөнхийдөө анхнаасаа хүлээгээд авсан учраас бид хоёр хоорондоо ойлголцоход одоо энэ амьдрал руу бас баг багаар оруулахад айгүй төхөн болсон юм байна. Нэгдүгээр, хоёрдугаар манай нөхөр болохоор өөрөө бас ер нь баг 10 жилээсээ гэж хэлж болно. Нөгөө гэрээсээ тусдаа өөр газар ингээд амьдраад тэгээд дараа нь оюутан болоод ер нь гэрээсээ эрт гараад ингээд байр байр төрүүлээ ингээд явдаг учраас эртээ үн чинь байр төрүүлээ явна гэхээр чинь нэмэгтэй үн шиг тийм олон ноош чирээ явахгүй шүү дээ. Хэдэн хувцас чирээл нэг хоол их тогоо нэг зурагт тэгээд болоо. Ингээд чирээ явцсараад нөгөө ер нь өөрөө бас ноош их дурггүй. Хэрэгтэйгүй их дурггүй. Тийм байгаа байхгүй. Нэг хоёр дахь тэгээд гурав дахь яг нөгөө сэтгэлгээнийхээ хувьд би ч өөр аюу тийм минимал сэтгэлгээтэй манаа нөхөр ч өөр аюу тийм минимал сэтгэлгээтэй дээрэс нь өөрөө нөгөө англ хэлтэй учраас манаа нөхөр өөр ингээд оюутан байхаас эхсүүлээд одоо жишээлбэл ингээд намайг одоо ингээд зүгээр нүүрээ бодход хүртэлтийг тэгдэг байсан бохоо аа би ерөнхийдөө нэг тийш нүүрээ боддгоо за тэгэл хаяа нэг шаардлага гараад нүүрээ бодонгууд л чи наад хэрглэж байгаа юм чин дотор ямар байцдаг мэдхүү наа чи чамаа гоо сайхан харагдуулах гэхээс илүү чи тогтмол хэрэглүүл наад чи чиний арьсаар дамжаад ямар бец яаж нөлөөлөд ямар өвчин болгож болох юм мэдхүү гэд ингээд нөгөө англи хэлтэй өмч юмыг амин мэдсэн бай түрүүлээд би өөрөө би бол ерөнхийдөө ерөхид мэдж байгаа боловч бүрт энэ амар цэталны бол сайн мэдхгүй штэ тэгээд энэ хүн ч бас мэдээд идэг байхгүй тэгээд өөрөө мэддэг болохоор ерөхид ийм амьдралд анханасаа ороход айгүй надад тийм амар байсан нэг тийм хурц шаардагтаагүй
Тэгээд шууд анх ингээд нэг гэрт ороод эхлэхэд дүнгэж ингээд нэг гэрт ороод эхэлдэ штэ. Тэгэхэд л бид хоёрыг анх байр төрүүлсэл айлын байранд ороход нэг тагоо яг хоёр аяга ерөөсөө миний авч байгаа юм. Би өөрөө тийм сонголттой юм байгаа аахгүй. Тэрнээс хэрэг нэг айлд орсон бол хүн чинь доор хаяж нэг 5 6 хүн ирнэ гэдэг. Тийм би ерөөсөө тийхгүй ерөөсөө хоёр аяга нэг тагоо хоол ихэд нэг тагоо ихний хэлж хангалттай гэж хоёр халбаг сэрэж авахгүй аахгүй. Тэгэл нь болоо. Тэгэл ерөөсөө унтчихсан орны гуц орч авахгүй. Гуц. Би угаасаа нөгөө хатгаан хатуу юм дээр унтаж сурсан. Зөөл матрасн дээр унтчих чаддгүй. Тэг газраар матрасн дээр унтна. Ингээл сурхсан. Одоо хүртэл нөгөө ор авчаад дээр матрас авахгүй ачинаа. Анхнаас нь нөгөө сурхсан болохоо сурчт юм бэ. Аа. Аа. Тийхэн био амьдралтай хүн чинь энд байгаа юм байна. Тэр чинь дэхсэн эсрэгээр манай нөхөртэй чинь одоо ч бас хамаагүй нөгөө багасаад би нөгөө би амьдрал амьдрал гэлээ. Юу яадд болохоор багассан. Түүнээс ш өмнө бид хоёр чинь нэлээд хэдэн жилийн өмнө алдвал айгүй хэм цуглуулах тартай. Би биенийг тэр тал дээр нь дэмжээл. Энийг ингэ тавьчих, тгээ тавьчих гоё юм байна. Харин тийм гэж хог навч цуглуулаа л гэдэгс хоёр шүү дээ. Тийм хүмүүс чинь эргээгээ тэрийгэ багасгахад бас айгүй цаг хугацаа сэтгэл зүйн бэлтгэл нэг их олон юм шаардлагатай болд юм байна. Та хоёр ч юм бол бүр амар юм байна. Харин тий анхнаасаа л өвөгдсөн. А тийм мөртлөө бид хоёр яг хэрэгтэй юмд аявих одоо хамаг одоо үгдийн санхүүгийнхаа юм ч гэдэм үү. Яг хэрэгтэй гэж бодсон юмд бол та гартдахгүй. Хэрэгтэй эргүү юм да биш. Одоо шийдэл яг барьж байгаа утсанда ажлын шаардлагаар барьж байгаа утсанда бол шаардлагатай бол хамгийн чанартай хамгийн одоо нөө үйлдэл сайтай утас компьютер юм гэдэг юм уу авч амжлаа. Гэр орондоо бол зүгээр амьдрахад хэрэгцээ хангаж байл болоо. Тэрнээс бүөр ч үгүй амир ингээл гоё ганган тэр тэнийс хардаг баг. Яа за би ч дугуй бол ээ да. Би юу шал өөр амьдралтай хүн юм бэ? Юу бё? Тэгтээ яа дим билээ нөгөө би ч цагаалт болсон юм чинь. Тэгээ цагаалт болчиход нэг хэсэг ногоолт болох гээд хичээж үтсэн. Ногоолт болоод нэг сар хоёр сар л амьдарч үтсэн. Аа. Тэгээд Монгол яваад хэрэгцсэн билээ ногоолт яа Монгол байхад. Яалчгүй ингээд зүгтээ цаймаа юм айлд ороход хүртэл цайг нь уухгүй байх хэцүү. Тэгэл буцаага цаалт болсон. Ногоос тав болох үед болохоор яа дий бэлээ. Автоматар яг цаанаас л тэрийг судлаад уншаад ингээд байгаа учраас бүр яалчгүй би амьдрал руу хүн орох юм бэлээ. Хамгийн наад захын л одоо шал хэрэгцээгүй одоо ингээд бүүн ганган болсон үсттэй хуцаарч яг цагаад болохоор юугаа чих юм. Бөө бактери цоглуулсан тэр нөө үстэй янз бүрийн күртэг үстэй янз янз юмнууд ч гэдэм үү. А дээрэс нь баахан гялгарууд хаяал байдаг. Тэрний хооронд ерөөсөө даавуутнуудыг сонгоч гэдэм үү. Ингээл ер нь хэрэглээ баг багаар би орох шинжтэй юм бэлээ. Ер нь бол цагаан ногоолтой хүмүүсийн юуд илүү тэрнтэй ойрхон болд юм бэлээ. Тэг тийм болохоор яг тэр талаараа ингээд бид хоёр юунууд руу ингээд баг багаар био юмнууд руу орсон боловчиг яг та хоёрын ярьж байгаа шиг ингээд зөүлүүдийг сонсч бас бид тест үнэхээр хэрэгтэй. Зарим нь үнэхээр шаардлагагүй юмд амар их одоо санхүү зарцуулдаг цаг хугацаа шалт ими одоо зарцуулагддаг юм шиг санагдлаа. Үш би ингэж одоо итэлгэв нөө. Бид нар бол угаасаа нөгөө нүүдэлчин соёлтой. Нүүдэг хүмүүс чинь нэг хэрэгтэй эргүү навш аваад нүүхэр чинь тэгж угаасаа ямар машинаар нүүж байгаа ш дээр үйд чинь нөгөө хүрт хэрэг тэгэл моринд очиж явж байгаа ш тийм юм юмд очиад. Тэгэхээр угаасаа анханасаа бид нар аюу тийм био амьдралтай нөгөө минималист амьдралтайсэн багхгүй. Тэгээд амьдж байгаа гэр нь хүртэл жижигхэн илүүд тоо олон юм навш байхгүй. А тэгтэл яг сууршмал соёл иргэншилтэй болсноос хойш одоо энэ хамгийн гол нөлөөлөд байгаа юм чинь энэ холливуудын кино багхгүй яг Монголд бол. Холливуудын кино үзэж ихснээр сахуулаад барууны соёл гэдэг чинь ингээ гоё тав тух мэдрүүлж ийн гоё ганган чамин гэдэг утгаараа хүмүүс ингээ гоё харагдах гэдэг ойлголтоор айгүй олон хэрэгтэй ирэх гэдэг үгээ сонголттой бий болсноос хойш энэ бол жинхэнэ нөгөө хэрэгтэй ирэхгүй нэ худалдаа алт эхэлж байгаа хгүй. Нөгөө хоёр бол хоорондоо тгийж ирсэн. Гоё юмнуудыг хүмүүс оруулж ирсэн араал те. Тийм яг ингээл ингүүл яг амьдрал гоё юм байна гэж ойлгохтол ингээд кинонууд дээр тгийж харуулаад байгаа хэвхэв.
Ямар сэндэд гэсэн штэ. Энэ Солонгосын олон янзын бараг л юуны нүүрний арсны тас, хүзүүний арсны тас, тэ зөвхөн одоо биений арсны, гарны арсны, хөлний арсны, бараг л бүхсний арсны тас гэх нь олдгүй байна. Тэгээд энэ таснууд ч юм болохоор яг үнэндээ зөвхөн яг хөлний арсны ч юм уу, зөвхөн гарны арсны, зөвхөн тэрний арсны гэж зориулсан байдаг уу? Таны талаар бодож үзсэн үү гэд нэг тийм пост хийсэн ш. Би нэрээ тэрийг уншчаад нэр яагаад бүх төрлийн арсыг ялгаад ингэж тас хийсэн бол Нөгөө энэ шүний тас гэж юу байдэ? Энэ мод тас шүн алж байгаа яаж үздэг юм бэ? Тэгэхээр нөгөө нэг талаараа энэ бол бизнес болоод хөгжсөн нөгөө хүмүүсийн сэтгэлгээгээр дамжуулаад, а нөгөө талаараа бас айшгүй яхав хэрэгтэй нүүд байгалах л та. Тэгээ ер нь бол одоо био амьдрал гэж гэдгийг хүртэл нэгт нөгөө талаас нь тайлбарлал миний бодлоор за тэр хог хаягдтал нөгөө тэр бүх хортой зүйлүүдээс бол татгалзээ тий бид нарыг бидэш ингээд юугаа их юм хоолч бай хүн одоо гэр ахын бодис одоо юу гэдэг тий тэр иргэн тойрны хүрээлэн байгаа зүйлч бай а гэхдээ хит нэг тал руугаа туйлшраад хит би ерөөсө гэлгруут хэрэглэхгүй ч гэдэг юм уу би ерөөсө тийм юм ахгүй хэрэглэхгүй би бол тийм амьдралыг зорж байгаа гэж хит өөрийгөө стресдүүлж бусад гэр бүлийнхнийгаа хөлтөөч ирээл тэгж хит нэг тал руугаа туйлширч ирсэн сая илүү надаа яг одоо байгаа одоо энэ хийж байгаа өөрийнхөө амьдралыг бүтээж байгаа энэ өөр энэ одоо энэ манай гэрч чи одоо манай нөхрөөр овуулж байгаа энэ нэг айлын хэм маяг одоо ингэж байгаа даа шүү дээ. Энэ амьдралынхаа хэм маягийг аль нь надад илүү зөв санагдчихж байгаа гэдгээрээ л зохион байгуулад тэрэндээ л аз жаргалтай сэтгэл хангалуун байж чадчихвэл тэр одоо манай гэр бүлийн био амьдрал болох нь ч санагдаад байна шүү дээ. Тийм. Ажилтайгаа тайлбарна. Түүнээс тэнд нэг айл одоо тэгж хог хайдаггүй ийм гойгой эрүүл бүтээгдэхүүнүүд хэрэгэлдэх те ийм цөөхөн хувцтай ийм цөөхөн тоглоомтой ийм гоё юм хэсэгттэй энэ л одоо жинхэнэ био амьдрал энэ жинхэнэ минималист амьдрал гэж жишээ болгож ингэж тэрнэл тэр айлын зүйл рүү тэмүүлэхээс илүү манай гэрт аль нь хөвтэйхэн байгаад байна аль нь одоо биднийг стресс түлээд байгаа те хит цэвэрхэн байгаа нь стресс түлээд байвал тэгж стресс авч амьдрах хэрэг байгаа ч юм уу гүч юм уу тий стресстэй тэрийг зэвэрлж амьдрах хэрэг байгаа ч юм уу гүч юм уу гэж бодохоор өөрөө өөрийнхөө өрх гэрч тэр өөрсөндөө таалагдах өөрсдөө хийж чадах үнэхээр дарж чадах одоо хэрэгжүүлж дадуулж чадах зүйлээ дадуулж хэрэгжүүлээд тэгэл хандлон тэрнээсээ кайф авч аз жаргалтай амьдарч чадвал тэр бол тухайн айлын л би амьдрал бусад айлынх руу одоо өнгийгөөд танах ийм их хог хайтий байна ч юм уу шүмжлээд байхад айгүй онцгой санагддаг болсон надад. За өнөөдрийн ерөөс ярьсан сэдвийг базаалт төгсгөлд нь ярьчлаа шт гэж би бол ойлгохгүй тий. Заавал одоо өнөөдрийн савсчаал за наран цэцэрлэн эсвэл одоо туяагийн гэр бүлийн амьдралаар яг ингээд сонсон хүн амьдрах албатай биш тий. Тухайн гэр бүл болгон өөрийн гэсэн үнэт цэцэлтэй өөртөө гэсэн баримтлагдсан зарчимтай хой хүмүүс нь өөрөөр уучраас тухайн гэр бүлийнхаа одоо амьдрал тохирох тэр бие амьдралыг бас хэрэгжүүлж үзээ. Тохирохоор нь л ингээд яваад тэрэндээ сэтгэл хангалуун байх юм бол тэгээд ер нь болчих шүү дээ. Содготой шүү дээ. За за ингээд өнөөдөр маш гоё зүйлүүдийг ярилцлаа. Тэгээд бас нэг шинээр бас амьдралаа юмнуудаа бас бодох харах юм гоё акшн олгосон та бүхэнд маш их баярлалаа. За ийм гоё нэвтрүүлэг ярилцлаханд те намайг тааж уурж оролцуулсан маш их баярлалаа. Би бас аюул сонсоод ингээд ирэж бадах, асуурж авах, нэрээ энэ чинь ингэж бас өөрчлөлт хэрэгжүүлж үзэж болох юм даа шүү. Хэцүүлээд надад аюух олон гарч ирлээ. Тэгээд маш их баяртай байна. Бас энэ ярилцлагын маань цаг гарган сонсож байгаа, сонсох тэр хүмүүсийн алтан цагаа зориулж байгаа тэр хүмүүст бас баярлаа гэж хэлээ. За дараагийн сэдвэр бид нар дахиад бас туяатайгаа холбогдоод хүүхдийн хүмүүжлэлээр бас илүү дэлгэрэнгүй сайн ярилцахаар тохирсон байгаа. Тэгээд дээрээс нас хүүхдийн хүмүүжлэлээр засагч манаас туршлагатай ээж байгаа учраас дараа нь та хоёрт гурулаа дахиад хүүхдийн хүмүүжлэлээр ярилцснаа. Тэгээд тэр болтол тэр баяртай. За. Баяртай. Туяатай баярлаа. Баярлаа. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй байх таа гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа.
Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гих мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхийшдэг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө, төсөөллийнхөө мундаг нэг юм бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэрэгжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.